Үзэгч нар, өнөөдөр бид YouTube руудын хоорондох бие биенийг чадал гэдэг social цуврал эхлүүлж байна. За, энэ цувралд бол юун түрүүнд хэдүүлээ YouTube руу орно. Өө, зүйлийн интернет хэсэг гарсан байгаа. За, YouTube руудын хоорондох бие биенийг чадалт бичлэгэн дээр бол юун түрүүнд Зак үхэл уйлна гэдэг юун дээр хамгийн сүүлд орсон юу Нейтер. Та нарт энэ нэг юм Нейтер. Авьяас чадвар, уруухан харамгүй зориулсан чадварлаг жүжигчин, орчуулгын киноны нэрт мастер юм. Үхэл шүүд уйлна. Түшиг ахын series шүү дээ. Там руу ортол гэ. За, энэ бичлэгийг та бүхэн сайн харж байгаа. Энэ бүхэнд огцом улаан гэм. Гэж байгаа. Одоо манай эднэр маань нейтер явж байна. Манай гурван шатар гурван маань. Мэдээж нейтер орохоор бол дэлбэрдэг. Гэхдээ тамаг юм бол Түшиг ахаас болсон. Түшиг ах сэрэт хаягаа шидээд тэр нь орсондоо там руу орсон тооцогдоод будаа. Тийм хүний анхааралд өртөж, тийм хүний халамжаар энэ чинь халамж гэж хэлнэ. Жүжигчин хүний хувьд бол өөрт нь Яг ёстой муу ёрын 66 тэр л нэгэн болдог. Зориулж зохиол бичнэ гэдэг бол За. Яг хүнийхээ жүжигчнийхээ одоо дэлгэцэн Одоо нээлээ. Энэ diamond авдаг гэж нейтер тэтгүүлээд нейтер орохоор diamond авна. Нейтер орохоор diamond авдаг гэд энэ хүмүүс итгүүлсэн. Та нар үзээгүй байвал удахгүй огцом улаан gamer ах болоор Основа хоёр Основа хоёр ахын хувилдаан гарч ирдэг байгаа. Нэг орсон уу? За, энэ бол киноныг хутгал гүндэрмаа гэдэг дүрийг Яг энэ чигээрээ 10 минут гуравлсан. Энэ бол хоёрдугаар дүрээс жижигхэн дүр. Ер нь бол бараг л оролцсон тоглогч л доо. Гэхдээ тэр Хоёрын дээр гүндэрмаа гэдэг дүр гарсан уу? Ер нь бол тэр гол Би л ямар нэгэн буруу юм. Хоёр жүжигчнийг даваад Тэрээ авьяасаараа өөрийнхөө тэр гал цогоороо Ерөөдөө орлоо гэж бодоход яагаад ийм л одоо жижигхэн дүрийг галзуу Oh my god. Галзуу жүжигчин. Ямар амар инээдгийг. Байлгүй шүү. Юу? Хүү маань эхнэр хүүхдгүй гэж мэрцээ байлаа. Чи болж. Тэр тэр би нэг юм гадарсан. Чи юу гадарлаа? Жинхэнээс Танай дээр чинь за нөхөртэй байсан бэ? Ойлгохоос өөр ямар ч Алимаа гэдэг юм. Чи хаанаас мэдээ? Оноо самбуугийн дүү охин тэднийг таньдаг юм байна. Би тэрийг хүртэл заалгаад авсан. Нөхөр нь дандаа хөдөө гадаа явдаг. Яагаад өгч үү? Байж та. Тэгээд салчихгүй юу? Тэгээ нийтэд би орлоо гэж Жаазгай масас юмсан одоо аваад өгөх ямар нэг юм. Цагаан идэ өөр Өвнөр үлдмээ бол эхлээд ассистент найруулагчаар Гэнэт ажиллаж би ассистент шууд найруулагчаар компьютер битүү нээдэр ор. Тэгээд байжсэн чи пров хийлгээд пров одоо ассистент найруулагч чинь жижиг цуглуулна пров хийн одоо Чиний тэр заг улсуудын шалгаруулалт 2000 Улаан gamer ах болохоор Астама хоёрын хувилдаан. Түн нэн дэн нэн. гэж. Тэгээд байсан тэр гүндэг мат ерөөсөө пров хийхгүй 6 сарын сүүлд орлоо. Бүх жүжигчдийн би мэдж байгаа юм чинь хэн нэг муухай аваа би тэр нэг муухай зантай муухай авгаа болохоор энэ нь би тоглохгүй шин аягүй л намайг тогло гэж хэлэн тэгээд энийг муухай аваад яагаад пров хийх юм болоо гэж гүндэг магаа яах гэдэг юм бэ гэлээсэн. За яг гоо тэр яг гоо тэгээд хэлсэн чинь нэг өдөр харин жиж дууд бууж чинь гэсэн чинь гүндэг мад хувцал гэдэг юм шүү. Зохиолд бол тэр бетон чи юу байсан бэ гэж асуугаад өрөн гэж хэл тэгэхээр яа хайр юм гэж хэлсэн байх шиг. Хувилдаан. Үгүй ах байсан байхгүй. За жиг юм одоо болно чи яасан шуналтай байгаа яасан шунаж барагддаг байгаа вэ? Одоо болно ястай нэг хэлэхгүй гэж хоёулаа бас тэр лекцний үед нь багштайгаа муудалцаад тэгсэн мод олголцоронгүй энэ дээр минь чи над хэдүүгээр. Дээр цаг хүйс шүү дээ. Одоо штэ. Одоо бол штэ. Одоо бол Зак ахын channel дууслаа. Одоо шууд Улаан gamer үхэж үл болно гэж series нь гараад ирнэ. Тэгээ та нар хэддэх эпизод вэ гэхлээр энэ үхэж үл болно эпизод 11. Одоо би яг баталгаажуулж байна. Та нар зүгээр энийг мэдэж яваасай гэж бодсон. Ярьж байгааг нь ингээд сонсохлоор энд Одоо хэлнэ. болох юмсан гэж би боддог байсан. Тэрний хичээлдэг байсан гэж ярьж байгаа байдгийн. Гэхдээ тэр бол цэмэн жогооч өөр ертөнц, цэндээс өөр ертөнц. Гэхдээ цэндээс цэмэн жогоос ерөөсөө дутах юм байхгүй шүү, агуу том ертөнц. Энэ цэндээс ер нь ямар ч төр тоглоход бэлэн Гэж та. Тийм ертөнц тэнд байж идэг гэж ойлгох. Цэндээс бол ер нь хоёрдугаар дүр Нэг нь илжигдэж байна шүү. Эпизод гэж ярьдаг юм да. Туслах дүр. Тэрийг За одоо 64 цаас 64 арьсаар А тэрийг бол бусад үзэгчдэд би мэдж байгаа байх гэж бодож байна. Энэ ямар тэнэг сонио гадагшаа гараад. Гадагшаа Сони юм байсан. Гацаад байгаа. Яаж байгаа. Та нар энд бол бичлэгнээс олж харна гэж чи улаан gamer ах юм. За эхлээд нэг удаагүй байхад л Хоёлаа нэрээ илжгээ авч болно шүү дээ. Илжиг авах зөвшөөрөл олгосон шүү дээ. Үзэгчид. За бүр аймар дэмжсэн. Илжгээ аав. Авсан дээр авахгүй бол бараг анс авт мав гэж бичсэн байсан. Юу л энэ хортой хүмүүс чинь. Үзэгчид. Тэгээ За бүр аймар дэм. Цэнтэй өвгийн дайны яваад байхгүй. Хоёулангийнх нь энийг үзээгүй байж Аа за. Цэнтэй өвгийн дайныг хөгшрөөд Таас. Цэнтэй өвгийн дайны хожих олж өмсөж Харж байгаарай. Тэр одоо би бодлоо ярьж чаддаг зүгээр тэр үед бол Таас авч байгаа тэр Баяржаргал гэдэг нүүр будгийн мастер байсан тэр хүн Одоо. Үзэгчтэй би та нартай нөгөө нэг манай нөгөө шадар гурав түшиг Зака Жако гурав чинь энийг энэ найдыг тоглож шүү дээ шууд. Нэг хөгжилтэй нэг сайхан хорлон сүтгэх ажиллагааг үзэгчдээсээ гуйгаад нөгөө хэдийг нэтэр орж үзээч гээд. Тэгээд би банкнаас тэгсэн. Хоёулангийнх нь энийг үзээгүй байж магадгүй нэтэр орж болохгүй мэдээгүй байж магадгүй үзэгчд маань зүгээр яг та энэ чинь хөгжилтэй шүү дээ. Комментэн дээр нэтэр ор бичээрэй зэ. Аймгийн сүү тосны Та тэр чинь бүр аймар баян. гэдэг хүн гэсэн. За манай шатар 3 2-ын бүтэл энэ хоёр хүний ажлаас гэнэн цайлхан сайхан ярилцсанаа. Эр цэрэг улаан гэмээр ах. Энэ мэдэхгүй илжиг. Энэ хоёр нийлж ийм аймшигт төлөвлөгөө хийнэ хэн ч мэдэхгүй байх юмсан. Өөр YouTuber-үүдийн хоорондох бие биенээ гэж чадалт өөр юу болох вэ? Коммент хэсэгтээ надад тэр тухайн мэдээллийг хүргээрэй..